Монгол бичиг маань чухам хэдүүд энийг авсан юм бэ гэдэг асуудал бас их сони юм байна. 1204 онд бол Чингис хаан нийт Монгол туурхтныг одоо төрийн бичиг болгосон гэж. Түүнээс өмнө бол лавтай 200 жилийн өмнө хэрэгэлсэн байх ёстой гэж судлаачид үздэг. Энэ яахрахгүй үнэн. Яагаад гэвэл одоо нэг Монгол эрдэмтэн Владимир Зов гэж Монголын судлалын бараг одоо үндэслэгчийн нэг. Энэ хүн болоод яахрахгүй Чингис хаан бол нэгэнт боловсрчсан бэлэн бичгийн гэлийг төрийн үйл хэрэгтэй авч хэрэгэлсэн гэдгийг бол тав тодорхой олон баримтад дурдсан байдаг. Яагаад гэвэл одоо хамгийн голын наацхийн жишээ аваад хэлэхэд бол Чингисийн чулууны бичиг гэдээ бидэнд одоо олдож байгаа өнөөгөөр олдсон хамгийн монгол бичгийн анхны дурсгал шүү дээ. 1225 оны дурсгал. Тэнд бол монгол бичгийн мөр тэтгэл бичих ёс гэж би чи одоо мэдэж байгаа. Тэгэхээр хүндэтгсэн үгээ хамгийн дээш нь гаргаад дараа нь арай хүндэтгсэн нэр байвал түүний дараах нь тэгээд бусдын нь бол яг улаан мөр тэгш мөрөөр бичдэг. Гэхдээ Чингисийн чулууны бичиг 5хан мөр энэ бичээс нь Чингис гэдэг үгийг дээр хав тасрын хүү 9К-гийн нэрийг тэрнээс арай доох нь бусд нь бол яг тэнцүүхэн байна. Тэглээ зэрэг чинь бол 1225 он гэхэд тэр аливаа албан бичгийг бичих мөр тэтгэж бичих яс бол бүр хөвчсөн байжсэн харагдаж байна шүү дээ. Монгол бичиг бол Монголын эзэнт гүрний энэ өөрийн нутаг дэвсгэрээс тэлж гарсан тэр хүчирхэг идэрхэг үеийн хамгийн одоо гол тулгуур бичиг байсан. Тэгэхээр ер нь аливаа үндэстэн угсаатанд нэг тийм ой санамж байна. Тэр бол хамгийн идэрхэг хүчирхэг үедээ хэрэгжилж байсан бичиг соёлын өв болвол хэдийгээр олон зүйлийн эрсдэлд орж цаг хугацааны урт замналыг туулсан ч гэсэн тэр ард нийтийн сэтгэлгээнд байсан тэр одоо хадгалагдсан гүн бат үзүүл бол тухайн бичиг соёлын өвийг хадгалах хамгийн баттай суурь болдог. Энэ нь бол одоо монгол бичиг өн удаан жил хажуугаар нь дөрвөлжин бичгийг төрийн бичиг болгож хэрэгтэл үзэхэд л монгол бичиг түүний хажуугаар иргэний хүрээнд хэрэглэж ил байсан. Тэгээ өнөө хүртэл одоо энэ хэрэглэж ирж байгаагийн нэг үзэл санааны одоо гол тусгал бол тэр Монгол угсаат Монгол үндэстний өөрсдийнх нь сэтгэлгээнд энэ бичиг соёлоодын эдлэх илрэл. Өөрөөр хэлбэл Монгол бичиг гэдэг бол Монгол үндэстний тулгуур бичгээ гэдэг нэг юм үзэл санаа бат хадгалагдж байгаа шинжээл гэж ингэж боддог. Ер нь аливаа бичиг бол тэр хэлнийхээ тэмдэг болдог учраас хэл сэтгүү хоёр хамааралтай байдаг бол хэл бичиг хоёр бол мөн адил хамааралтай байна гэсэн үг. Тэр нөгөө сэтгэлгээнийхэн тусгал нь бичгийнхаа тусгалдаа л үлдэнэ гэсэн үг. Тэгэхгүйгээр бид одоо 13 дугаар зуунд ярьж байгаа өвөг дээдсийнхээ яриаг өнөөдөр 21 дугаар зуунд авиагаар сонсоод сууж явах тэр боломж нь байхгүй байна шүү дээ. Тэгэхээр тэрийг бид нар сонсгож байгаа ганц зүйл, тээж ярьж байгаа ганц зүйл бол бичиг ус байна. Тэр дундаа бол монгол бичиг л байна. Тэгэхээр үүнд л одоо монгол бичгийг онцгойлж үзэх юм учир холбогдол оршино.